Доо Болтуяг. Хотгойд. Эзэн Богд хааны алтан нургийн хэлхээ, Эрийн сайн Бат хааны цагаан ясны хэлтэрхээ. Батмөнх Даян хааны 6 түмний хойч эс Баатар гэрсэн сүнтайжийн сүү соёлын үргэлжлэл. Самуу бүүмэ ноёны урайнхан түмэнтэй айлсаж сар жилийн нуртад салаа мөчрөө дэлгэсэн. Алтан нур дос холбоотой тоос халиучин шижнүүд ашгаа дархан хүнтайжийн үнэгдэж олайд хоёр. Гарвал угсаа хөөвөл үхрийн бөөр шиг цоохорч гарын нарван хуруу шиг ижисэж нийлсэн хотгойд халхойр дин дундаа сүсэрсэн ноч бадарсан гал халдаж дайтгаас халгаагүй сахар дүртэй хотгойд. Орийн ганц модонд уулгалж явсан хотгойд огторгуйн 6 мичдийг уургалж татсан хотгойд хойд урайнхан хязгаарыг түүвэж явсан хотгойд хойд зүгийн нүүдэлчдээс гойд хэцүү хотгойд. Түмэн дараа баян дараа дайчин ноёдын албатыг түүхийн тавцанд гаргасан алтан гурван хан цагийн наясыг дагасан гэндэм бэл сүнчин зэнг цамцан дотроо багтарсан Бүвэ Баатар бандахай. Чингис хааны үрийг язгуураас яллах хуйлгүй гэж чингүрний тэнгэрийн хүүг эгцэлж хараад үтсэн ч Абхай үгийнхөн гэрээс мүхтний цаазыг хугалж алтан сайхан биеийг нь цоосны нүхээр цувсан. Тэнгэр тэтгэгч хааны тэнгэрт тэрсэн зарлиг дэлгэр мөрний газар эрхийг нь онгойлсон түүх агарын гурван сүлжээнд учиг зангидсан үлгэр алтан твш бүс нуурын өрөвдгөн домогоо. Шадарвангийн үеийн 6 их отгоос шазуур зууж тэмцсээр ховдын газар одохдон далай засагтаа заалдаад давж гарсан мянгад дайчин ирсийнхэн тоонд сэвгэрээ оруулсан хууч. Намрын Чимба ноёныг эцгийн голомтоо түшихэд найр тавин зохиосон цогтой вангийн хошуу хотхой түмний цөм эрдэн дүүрэгчийн нутаг ховорхон хувьд жалханзын өнөр олон шав. Соёг толгойг ороосон ахай бэлийн хязгаар солонгийн өнгөөр тунарсан мэргэн засгийн өлгий шадарван оршоосон далай гүний хориг шаргал дүл шиг цоролцсон сэмбрүү цэцгийн орон. Бугтын толгой түшлэгийн булаг сангийн далай бужируул цэцэн хайрхан цагаан чулуутын новоо булнайн дүмбэн буурал дүнгээ нөмрөг хөдрөг буданд хурниад ойгон нуур тэсийн голоо. Ар газар тодорсон аргигэн дамдын чогдон ашид өөрийгөө ялсан ялгуулсан худагтал усан данзан хотхойдыг даасан багш жалхан гэгээн дамдын базар хорвоод биднийг сануулсан дэлв ходогт жамсран жав. Тэлмэн нуурын газраас соёны нуруу хүртэл дэлгэр агар сэлэнгийн нэргэн хальсан мөрнүүд хөвсгөл увсын хоорондох үлгэр их хүч хөхүүд хараа явчтай өргөө цагаан гэрүүд. Орхид хурниад шарнууд, онход бисүүд хөхнүүд отгоо өгөн тоочвол үлгэрийн далай шиг отгойд ээж нанзад босоо шагдар дарийн дамдан эгэлгүй хүчит бөхчүүдийн тэнхээ суусан нутгаа. Хонгор халзан мориороо тосонгийн оройг давж хотхойдын нунгай аялан бодормоор салхийг сөрсөөр хайртай түүнээ оргуулан саруул талыг туулаад халуун голомттой мөргүүлж хархан усыг хагалсан. Жижүүд өрөөж ийсэн хүдэр хөөгийн домог, жингийн цуваа шиг хөвөрсөн цадиг түүхийн хөмрөг. Таван тивийн энгээр тархаж суусан Монгол таг 83 судас шиг хурж нийлэхийн ерөөл. Дэвжин мандах цагийг өрн дуудсан урам, дэлгэр эх орныхоо хоймор эзэлсэн тавилан, дэлтэй цэнхрийн нунаад дэргүүлж явсан хөндий, дээлтэй төрсөн ходгойд тэнгэрэлэг дээдсийн.